Нас оролтын шалтгааныг задлан хийж мэднэ. Хэрв задлан хийхгүй бол таамаг төдий үлдэнэ. Бид гажуудсан улс төр, улс төрчдийн увайгүй үйлдэлүүдийг задлан шинжилнэ. Цаад учир шалтгаан, ардх эзэн асуудал бүрийг томоор бүтнээр харах боломж олгоно. Улс төрийн задлан эхэлж байна. Бид энэ удаад Намбрын инх хоёр Батсандан нарын улс төр дэх амьдрал замналыг задлана. Инх хоёр өдгөө 62 настай. Ухамсарт амьдралынхаа 35 жилийг одоогийн Монгол Ардын нам буюу хуучнаар Монгол Ардын хувьсгалт намын гишүүн ба улс төрийн албан тушаалд зарцуулсан. Улсын хорлолд 4 удаа сонгогдож, улсын хурлын дарга, Монгол улсын ерөнхий сайд, Монгол улсын ерөнхийлөгчөөр ажиллаж байсан юм. Энэ хугацаанд Монголд сайнаасаа илүү саар түүхийг үлдээсэн гэгддэг. Жишээ нь төрийн өндөр албан тушаалыг арилждаг суурийг тавьсан. Төрөөс төрсөн тэр бумтан нэртэй болж элбэг доржиж ялагдсан тэрээр өөрийнхөө төлөө зүтгэж ажилласан намаа эсрэг ажилласан гэд шууд буруутгаад Монгол Ардын хувьсгалт намгийн хууль бус намыг ерөнхийлөгч элбэг доржийн дэмжлэгээр үүсгэн байгуулж, уугуул намынхаа эсрэг улс төрийн ашиг хонжоо хайн дайсантайгаа нэг өвөрт орсныг өнөө хүртэл Монгол Ардын намын гишүүд дэмжигчид ярьцгаадаг. Намрын инх хоёр намаа байгуулад удаагүй байхдаа 2012 онд Монгол Ардын намын эсрэг нэг өвөрт орсон элбэг доржтой хууртаж шүүхээс 4 жилийн хорих авсан. Гэвч Монгол Ардын хувьсгалт нам Монгол Ардын намын саналыг хувааж ялагдуулах зорилгодоо хүрч 2012 оны сонгуульд чамгүй амжилт үзүүлэн хамтарсан засгийн газарт орох тохироонд хүрснийг хүмүүс мартаагүй байх. 2013 оны ерөнхийлөгчийн сонгуульд ч элбэг доржтой ял наймаалцаж удвалыг ерөнхийлөгчийн сонгуульд сойж Монгол Ардын намаас нэр дэвшигч Бат Эрднийг харлуулах хар PR-ыг Монгол Ардын хувьсгалт намын сонгуулийн цагаар цацаж байсан нь ил баримт. Тэр Монгол Ардын намын нэр дэвшигчийн саналыг хувааж ялагдуулах зорилгодоо ийхүү хоёр дахь удаага хүрсэн юм. Үүний дараахан элбэг дорж уучилж инх хоёр ялгүй болоод шоронгоос суллагдсан. Түүний өнгөрснийг мөшгөхөд тэр элбэг доржид өшөрхөн ярьдаг шигэ өснө нүү эсвэл эд хөрөнгө ашиг хонжооны төлөөх хамтрагч нь уу гэдгийг үзэгч та тунгаах үз. Ямар тач тэр 2020 оны сонгуульд үнэгүй байр амлаж мөнгө хэвлэх тухай ичгүүргийн худал ярьсаар ядарсан ард түмний зовлонгоор зоолохоор гитэж байна. Бүтэхгүй амлалтын цаана элбэг доржтойгоо өгсөн сонгуул будлаан туулах тоглолт явж байна уу? Эсвэл зүгээр л эрх мэдэлд хүрч ашиг хонжоо олох гэж байгаа юу? Гэдгийг Монгол Ардын хувьсгалт намын замнал хамтрагч нарын туулсан түүхээр дүгнэх гэж бүгдээрээ оролдъё. 2015 он Монгол Ардын хувьсгалт намын ерөнхий нарийн бичгийн дарга тухайн үеийн эрүүл мэнд спортын сайд Шийлэг дам хээл хахуул авсан хэрэгээр буруутгагдаж 2017 онд Монгол Улсын шүүхээс 5 жил 1 сарын хорих ял сонссон. Шийлэг дам хэлэхдээ Намбрын инх хоёрын намын санхүүжилт төвлөрүүлэх тухай шаардсан тулгалтаас шалтгаалж өөрийн сайн танил болох даваа сүрэнгээс дэмжлэг хүсэж байсан. Эрүүл мэнд спортын яамны байранд даваа сүрэнгийн авчирч өгсөн 120 мянган долларыг намын санхүүжилт тулган инх хоёрт өгөхөөр тохиролцсон байсан боловч тэр өдөртөө авилгатай тэмцэх газарт баривчлагдсан юм а гэж мэдүүлсэн байдаг. Би тэр 50 мянган долларыг нь бол намын даргад өгсөн юм аа. 120 мянган долларыг нь бол бас би өгөх гэж одоо бас төлөвлөж исэн ийм асуудал юм аа. Харин Намбрын инх хоёр Шийлэг дамбыгаа намаасаа явуулаад Шийлэг дамб намын ерөнхий нарийн бичгийн даргын хувьд мөнгө олох нь үүрэг. Би мөнгө ол гэж хэлдэг байсан хэмээгээд өмгөөлж хамгаалаагүй өнгөрсөн юм. А яг ерөнхий нарийн бичгийн даргын хувьд Шийлэг дам дарга маань энэ өдөртмийн ажил зохион байгуулах хандив мөнгө цуглуулах ажлыг хийдэг л дээ. Үүрэг нь байхгүй ерөнхий нарийн бичгийн дарга. Уг нь бол. Ингээд намдаа мөнгө олох гэж шоронд явсан нэр хүндээ алдсан эхний хүн бол Шийлэг дам. 2016 онд Монгол Ардын хувьсгалт намын гишүүн, Улсын хурлын дэд дарга, Улсын хурлын гишүүн цог хэвлэлд ам нээсэн юм. Тэрээр хашир туршлагатай хүний хувьд Шийлэг дамын араас орохгүй гэсэндээ инх хоёр даргаагаа илчлэв. Инх хоёр хэлэхдээ чамд би том албан тушаал өглөө. Тиймээс намдаа 1 сая доллар хандвал гэсэн. Надад тийм мөнгө байхгүй учраас би өгөөгүй гэсэн юм. Намын дарга надаас 1 сая доллар өг гэсэн. Би гайхсан. Юу юм сая гэсэн. Одоо намд өг. Миний хүчинд намын буянд чи одоо юм болсон гэж ингэж хэлсэн. Би үнэхээр одоо хүний хэлээр шоконд орсон. Тэгээ би өөрийнхөө уурсан дүрс хийсэн. Би яах олгоо хийх юм яах юм. Тэгээ энэ бүх юм аав гэсэн би. Би над хэрэггүй, тушаалтан хэрэггүй, намчин хэрэггүй. Хэрвээ тиймдээ хүрч байгаа бол гэж би улаан цэм өөрт нь хэлсэн. Над Сеулээс утсаар ярьсан хэрэг л дээ. Цогхгүйг ингэж ярьсны дараа инх хоёрт одоо хүртэл үнэн шалбатаар зүтгэж байгаа Эрдэнэ Жамин цогийг урвагч хэмээн цоллон хэвлэлд муулсан. Ингээд цог Монгол Ардын хувьсгалт намаас гарсан юм. Инх хоёрын золионы хүнэн шийлэг дамп цог нараар дуусахгүй. Улсын хурлын гишүүн барилга хот байгуулалтын сайд хийсэн Баян Сэлэнгч мөн яллагдагчийн суудалд өнөөдөр суучгаад байна. Хэрэг нь одоо хүртэл эцлэгдээгүй. Түүнийг барилга хот байгуулалтын сайдаар ажиллаж байхдаа албан тушаалын байдлаа ургуулan ашиглаж Бэрэн группийн барьсан Хангаа хотхны орон сууцнаас 123 айлын орон сууцыг тендер зарлалгүйгээр худалдан авч улсын төсөвт тэрбум орчим төгрөгийн хохирол учруулсан хэрэгт буруутгаад байгаа юм. Харин эдгээр байрыг Монгол Ардын хувьсгалт намын гишүүд, дэмжигчид, тэдэнтэй хамаарал бүхий хүмүүс хуваан авсан тухай мэдээлэл бий. Хямд нөхцөлтэй орон сууцаар намдаа дэмжлэг үзүүлэх гэсэн Баян Сэлэнгийн сэтгэл зүтгэл шүүхийн хаалга татахад хүрэхэд инх хоёр ганц ч үг ган хийгээгүй. Инх хоёр зөвхөн санхүүжилтийн төлөө хамтран зүтгэх ёстой золиослдоггүй. Нохойд барьдаг, мод улган ашигладаг хуульч Эрдэнэ Жамьяныг хуулийн дэд сайд байхад нь Интерпол руу загтал бичүүлж төрсөн дүү Инх Туяа болон туслах хуйг нарыг эрен сурвалжлах ажиллагааг зогсоолгосон юм. Энэ мэтчлэн хүрээлсэн бүхнээ ямар нэг байдлаар ашиглаж журмын найз нар хайрт дүү нар нь хуулийнхантай тулвал золигт гаргасаар ирсэн нь инх хоёрын гин биш зан. Инх хоёрт Монгол улс Монголын ард түмэн өргүй. Гэтэл тэр Монголоос авлагатай мэт 2020 оны сонгуульд ялвал иргэдэд үнэгүй орон сууц өгнө хэмээн мэдэгдэж орон сууцад орох хүмүүсийн нэрсийг бүртгэсээр байна. Энэ мөрийн хөтөлбөр нь уг нь үндэсний аудитын газарт унсан ч саяхны хүртэл хүмүүс рүү уцтаж бүртгэл явуулж байгаа талаар иргэд мэдээлж байгаа юм. Сайн байна уу? Монгол Ардын хувьсгалт намаас ярьж байна. Манай нам хүүгүй, урьдчилгаагүй 450 мянган айлын орон сууц барьж үнэгүй оруулах гэж байгаамаа. Та энэ хөтөлбөрт бүртгүүлсэн болов? Тэд анхаарлал татаж байвал ямар ч хамаагүй аргаар юу ч хийхэд бэлэн явна. Ялахгүй учраас юу дуртайгаа амлж улс төрийн 8 хонжоонд орох. Цаашилбал улс төрийн бодит эрх мэдэлд хүрч төрийн мөнгийг хувьдаа завших нь тэдний хувьд энгийн л нэг зорилго. Үнэгүй бяцлаг хавханд байдаг гэдэг үгийг энд сануулъя. За орон сууцны хувьд бол бас л одоо орон сууцаар яг одоо 30%-аас 30% урьдчилгаа төлөхгүйгээр дээр нь ипотекийн зээлийг 8% өндөр хүртээ төлөхгүйгээр тэгээд нийт тэр орон сууцны зардлыг 25-аас 40 жилийн хугацаанд сар болгон одоо бидний тооцоогоор нэг 200 орчим мянган төгрөг төлөх маягаар 25-аас 40 жилийн дотор бол орон сууцны хэмжээнээс шалтгаалаад өөрөө тэр өртгийн төлөөд орох өөртөө ховчилж авах болцоотой байна гэж бид нар тооцоод байгаа. Байр амлж шүү. Байр гэдэг чинь шал худлаа. Өхөөсөн бол одоо 30 жил юугаа хийсэн? Өгөл өхөр л боллоо шүү дээ. Өөртөө л баяж байгаа үсттэй. Хэдэн үеэрээ баяжлаа шүү дээ. Хамгийн наад захын жишээ оюутлогын ордод бол 2000 тонн буюу килограмм чилжүүлэх юм бол 2 сая килограмм алт байна шүү дээ. Зөвхөн алт. Жишээнд яриха болио. Тэр 2 сая килограмм алтыг Монголынхаа иргэдэд хуваарлах юм бол нэг хүнд 650 грамм алт. 650 грамм алт оногдохоо тийм баялаг байхад энээсээ бид нар авч чадахгүй ард түмэн өөрөө ядуу зүдүү цөөхөн хэдүүн баяжсан байгааг бид нар ерөөсөө энэтэй эвлэрч чадахгүй байна. 650 грамм алт хүн болгоно 3.2 сая хүнд өртөн гэхээр одоо тэр чинь нэг 2000 орчим тонн алт болох үү. Тэр ямар ч боломжгүй л дээ. Эдийн засгийн хувьд боломжгүй гэсэн үг. Одоо инх хоёрыг тойрон хүрээлж байгаа Эрдэнэ Жамьян юм билүү? Одоо ард түмнийг доромжлоод байгаа мó? Үнэгүй байр өгнөө, алт өгнөө, мөнгө хэвлж өгнөө. Өстө мэдгүй. Бүтэхгүй байх л гэж бодож байна. Гэр нь сонгуулийн жил гэдэг чинь солиорлын жил биш юм уу? Яаж бодоод хүний санаанд оромгүй юм байна л да. Тэгэхээр чи одоо хэрвээ үнэхээр ингээд үнэгүй байр, үнэгүй алт ингээд өгчдөг байсан бол бид насаараа л үр хүүхдийнхээ төлөө орон байртай болох гэж, үр хүүхдээ сайн сайхан амьдруулах гэж хөдөлмөрсөн. Тэгвэл бид чинь хөдөлмөрлөх хэрэггүй байсан юм байна. Үнэхээр ингээд өгчдөг бол 4 жил хүлээ сууж байгаа л сонгуул болонгууд байртай, ойр зуур хэрэглэх алттай болох нь шүү дээ чи одоо. Тэгээд инквайр гэдэг хүн бол тухайн үедээ Монгол төрийн бүхий л өндөр албан тушаалыг хассан. А тэр үедээ тараач болоогүй юм баг та. Үнэхээр тараах тийм боломжтой юм бол. Тэгэхээр энийг бол би зүгээр л цэвэр солиор л гэж бодож байна. Энд итгэдэг хүн байхгүй байх. Зүгээр яг шуудхан хэлчихэд инквайр болчих болдгүй юм болов уу? Одоо болно шүү дээ. Өчнөө олон жил насаараа Монгол төр зүтгэлээ. Одоо болно. Ийм л юм хэлмээр. Одоо бид нар бол амьдралдаа хөрөлцөхөө цалинтай болно гэж. Одоо бол одоо бид нар бол 5 сая гэж бодоод байгаа шүү дээ. Одоо дөрвөн жил шүү дээ. Нөгөө харанхуй энэ бүдүү яхан одоо мэдлэг муутай, эдийн засгийн мэдлэг муутай. Тэгээд юм бол авах гэсэн нэг ийм сэтгүүтэй ард түмний шингээ сэтгүүгээр тоглож байна гэж ийм л ойлгосон байна. Нааг баг бахын л бүр инх хоёр гэдэг нэг хүн байдаг л байсан. Одоо тэгэл байж л тэгэл энэ хүний амьдрал ч одоо бараг төвтөтий кино юм ааш. Шороо оронд орох юм, тэгээд ойр хавийн тэр залуусаа золигт гаргах юм тий. Тэгээд ерөнхийдөө энэ хүн бол ерөөс одоо бол болсон болж бодчих. Тэгээд одоо юу залуу үеийнхэндээ зай тавьж өгсөн тэр юун тэр сонгуулийн амлалт мамлал тий бүтэхгүй ш, тэр бол угаасаа худлаа. Тэгээд энэ хүн киногоор бол баг одоо баг өшөөг авах гэдэг юм ааш. Тэгээд төвтөтий кино биш тий, ямар одоо болсон дээр гэж бодчих. Намбрын их хоёр ярихдаа надад Монголыг өөрчлөх төлөвлөгөө байна. Би улсаа хөгжүүлж өс хонзонгоо авна гэдэг. Гэтэл энэ уран үгс мега гэж ойлгогдох том төслүүдийнх нь ард ямар өчүүхэн хувийн ашиг сонирхол нуугдаж байдгийг бид танд задлан үзүүллээ. Намбрын их хоёртай адил өнөөгийн улс төрчийн мяа хувилбар. Гэхдээ үйл ажиллагаанд таалагддаг 5 улс төрчийн тоонд үргэлж давхиж явдаг нэр олж авахын тулд ах トゥ хамаатан садангаа ажилтай болгохын тулд юу ч хамаагүй хийдэг хүн бол Батцандан. Энэ хоёртай тэр хоёр зүйлээр адилхан. Нэгдүгээрт энэ хоёр хүн хуйуулаа намын дарга. Хоёрдугаарт юу ч хамаагүй амлаж ярьж хэлж явдаг улс. Улсын эрх ашгийг хувийн эрх ашгаас доогуур тавьдаг хүмүүс. Батцандангийн улс төрийн замнал гудамжинд жигсснаас эхлэлтэй. Улсын хуралд 8 жил суусан. Энэ хугацаанд түүнийг сайн хүн үү эсвэл шударга хүн байсан уу гэж асуухын оронд хууль зөрчсөн үү, хууль зөрчөөгүй юу гэдэг асуултад бүгдээрээ хамт хариулт хайж задлж үзцгээе. Хөх хотын ерөнхий консул асан Арчилсан намын гишүүн асан Мөнх Эрдэнэ Батцандантай 10 орчим жил ажил хэрэг ашиг сонирхлын үндсэн дээрээс нөхөрлөж явсан хүн. Тэр найзыгаа ярихдаа намайг дэмжчих хятад өвөр монгол хүн олоод өгөөч ээ гэдэг байсан. Би олж өгсөн, танилцуулж өгч байсан гэж Улаанбал нэвтрүүлэгт ийхүү ярьсан юм. Надад анх очиод тэгдэг байсан баг. За Мөнх Эрдэнэ миний найзаа. Найзын улс төр дэмжчихээр хятад хүн байна уу? Тэ? Өр монгол хүн байна уу гэд. Би тэдний чи бизнесийг Монгол дэмжиж өгье. Мөнх Эрдэнэ гэх хүн үнэн ч шударга болохоор үүнийг дэлгэсэн юм биш. Найзтайгаа муудалцаж албан тушаалаа алдсныхаа дараа ийхүү ашиг сонирхлын зөрчил үүсгэсэн, хууль зөрчсөн байх магадлалтай үйлдэлүүдийг нь илчилсэн юм. Мөнх Эрдэнийн ярианы дараахан Батцандангийн нэгэн дуу хоолойны бичлэг задарч Монголын улс төрд entertainment гэх үг тренд болов. Бас 2 3 хүн байна. Улаадаар хаяж 34 байвал зүгээрээ гэд хэлээд орхичихсан байгаа. А гэхдээ яг одоо гол нь өөрөө яриад шийдэрээ. Ер нь хоосон 50 машина гаргана үз. Бид бас 50 машин оруулъя тийм ээ. Хоёул улс төр нийгмийн амьдрал entertainment хийсээр байтал ажиллах уу бизнес орхигдох гээд байна. Батцандангийн хөрөнгө оруулахын мэдүүлэг хэрхэн яагаад өөрчлөгдсөн талаар NTV телевизийн сэтгүүлч Сугар мэдээлж өөрөөс нь ам асуув. 402 сая төгрөгийн малтай байсан Батцандан 1 тэрбум 300 сая төгрөгийн малтай болж аривжжээ. Учир нь 400 ширхэг хурдан удмын адуутай 400 адуун 400 гуулаа хурдан удмынх нь нэг адууга 10 саяар үнэлж байна гэж ярьсан байгаа юм. Тэр энэ их үнэтэй хурдан удмын адуунуудаа ямар мөнгө, ямар их үүсвэрээр авсан байх вэ? Одоо 2016 онд 402 сая байж байгаад 2017 онд 1.2 тэрбум ингээд жилийн дотор ингээд 797 саяар өссөн байгаа юм л да. Тэгэхээр энэ ингээд огцон өсөлт энэ бас. За одоо хурдан адмын адуу 350 болсон байна. 60 энэ чинь одоо гүү мөн унгалан шүү дээ. 100 гүү унгаллаа гэхэд хэд болох вэ? 50-аар өссөн байна шүү дээ, тийм ээ. Одоо эндээс ихэд хоёр яг энэ дээр харьцуулчихад нэг одоо нэг яг 52-оор нэмэгдсэн байгаа адуу. Үнэлгээгээ, дээрэс нь үнэлгээгээ янд би тухайн үед 16 онд хурдан адмын нэг адууга 1 сая төгрөгөөр үнэлээд бичсэн байсан. Сүхбаатар аймгийн ард түмэн манай ахан дүүсүүл үгүй Сүхбаатар аймагт чинь гишүүнэ. Нэг хурдан удмын адуу хамгийн багадаа 10 сая шүү дээ. Та яхаараа ийм баг үнэлдэг юм бэ? Тэгээд хурдан удмын адууны үнэл дундаж үнэлгээг үнэлээд энэ 18 онд бахад би 10 саяар дунджаар бодож үнэлгээгээ тавьж байсан шиг санаж байна. Батцаандан сэргэлэн ир ах トゥ угаа улс төрд үргэлжил өөдөн татаж явдаг. Нэгэн хууль зүйн сайд Батцанданг парламентын танхимд том том яриад л байдаг. Өрөөнд орж ирэхээрээ манай тэр дуг, манай энэ ахыг ажилд аваач гээд гуйж явдаг хүнштэй хэмээн сонинд ярьж байсан юм. Бат Зандан шударгын төр өсгөж хүмүүсийг шантаажлж эсвэл тохироо хийгээд ах дүүсээ албан тушаалд томилуулж чаддаг нэгэн. Жишээ нь 2019 оны 9-р сард Бат Зандангийн ах дүүсийн албан тушаалын ургийн мод дэлгэгдэв. Шударгын туйл Бат Зандангийн гэр бүл цөм ухаантай, боловсралтай ба цөмөл төрийн өндөр албан тушаал хашиж байх нь тэр. Бат Зандан үүнийг гүтгэлэг гэд үгүйсгсэн. Гэхдээ нэг айлын хүүхдүүд бүгдээрээ төрийн өндөр албан тушаал хашиж байгаа нь сонин давхцал. За тэгсэн чинь манай нөгөө шудраг найз маань ахыгаа Хөх хотын ерөнхий консулоор томилуулд юм аа энэ. За энийг би өмнө нь сонсохноо яадаг байсан гэхээр зэрэг ирээн дээр дэд консул хийдэг байсан юм байна. Ирээн дээр нэг патрол гэдэг машин байсан. Манай Хөх хотын консулын нэр дээр ороод ирсэн машиныг ундаг дипломат дугаартай. Ирээнээс зам үүд рүү орохдоо будаачж ордог. За. Зам үүдээс орохдоо махаачж ордог. Өдөрт 2 удаа гардаг гинэ. Тэг махны баатарч бол ингээд алдартай нөхөр гэж шүү. Тэндээ. Тэндээ. Ирээн дуухтай. Тэгээд төрийн албыг мөнгө гэж ажилтдаг юм байна. Бодлоо компьютер мэдгүй, хэл мэдгүй төрд юу идгийг. Мөн сэтгүүлч улс болд Бат Зандангийн зөвлөхийн хамаарал бүхий 33 компанийн мэдээллийг ил тод болгосон юм. Түүний зөвлөх аюулгүй нь Бат Зандан гудамжны жагсагч байхаас нь нөхөрлсөн. Түүний нэр дээр би 33 компани 22 нь гадаад худалдааны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг юм. Нэг хүнд 33 компани их тоо биш үү? Харин Бат Зандангийн эхнэрийн нэр дээр хөрөнгө орлогод нь мэдүүлсэн 2 компани байгаа бол хөрөнгө орлогод нь мэдүүлээгүй 4 компани байгаа юм. 1992 онд ардчилсан Монгол улсын анхны их хурлын сонгуул болсон. Үүнээс хойш бид 8 дахь сонгуулаа хийх гэж байна. Өнөөдөр дүгнэхэд улс төрийн намууд улс төрчдийн нэр хүнд шалдаа болсон. Оноо бич алдаа арвантай. Гажуудсан нийгэмдээ 30 дахь жилээ бид туулж байна. Бид юун дээр алддаг вэ? Бид сонголтон дээр алддаг. Юмс өөрчлөгдөж, иргэд ухамсаржиж, шинэ үеийнхэн шин сонгуул хийхэд бэлэн болсон тул улс төрийн задлан нэвтрүүлэг шударга улс төрчийн дүртэйч шударга бус замналтай хоёрхан улс төрчийн тод мөрийг иргэн санууллаа. Задлан шинжилгээний хариутай санал нийлэхгүй байх нь бий. Гэхдээ энэ бол төлбөргүй үнэн. Нас оролтын шалтгааныг задлан хийж өж мэднэ. Хэрв задлан хийхгүй бол таамаг төдий үлдэнэ. Бид гажуудсан улс төр, улс төрчдийн увайгүй үйлдэлүүдийг задлан шинжилнэ. Цаад учир шалтгаан, ардх эзэн асуудал бүрийг томоор бүтнээр харах боломж олгоно.